Сайн бацхан өнөөдөр та бүхэндээ Podolk Mac цамцсан дээр хэрхэн өөрийнхөө хүссэн дизайныг буулгах талаар өөрийнхөө мэдсэн аргаасаа хуваалцахаар шийдлээ. За ингээд нөгөөч хэсэг чимээгүй юм бодож сууж байгаа байхгүй. Дараа нь юу ярихыг л бодоод тах шүү. Тэгээд анх удаа энэ бичлэг хийж болохоор нэгд юу ярихаа бас сайн төлөвлөгөө, хоёрт камерны өмнө сууж үзэг болохоор сандарсан байх. За ингээд ярьж Үүнийг хийхэд танд Iron on Vinyl мөн хайж цаасны утга шугам тэгээд таны өөрийн дизайн байх болно. Тэгээ бас эндүү хэрэг болохыг хэвдүүлээ мартаж болохгүй. Эндүү хэрэг болно. Ширээний тавцангаа бэлтгэх хэрэгтэй. Ширээний тавцан дээрээ доор нь хайлахаар юм байлгаж болохгүй. За ингээд одоо дизайна хэвлж авч байна. Энийг болохоор Typorama гэдэг iPhone дээр үүдэг аппликейшнээр хийсэн байгаа. Хувцсны өрөөнөөс ганц өмсөөгөө Mac боллоо. За энэ дээр хэрэглэж байгаа материал болохоор AC Moore, Michaels, Joanne гэсэн дэлгүүрүүдэд зарагддаг байгаа. Материалын маань нэр болохоор Iron on Vinyl. Эндүүдэд наачдаг материал байгаа. Их олон төрөл, их олон текстчертэй, их олон өнгөтэй байт юм билээ. Project-н дээр хийж байгаа дизайн болохоор NASA's Has-Been буюу NASA-гийн нөхөр гэсэн утгатай. Энийг би яагаад оруулж байгаа гэхээр намайг манай эхнэрийн найзууд болохоор NASA-гийн нөхөр гэж ярьдаг. Тэгээд ерөнхийдөө анх зэрэг танилцж байгаа хүмүүс ч гэсэн NASA-гийн нөхөр гэж цээжилсэн байдаг. Тийм болохоор ерөнхийдөө дараачийн хүмүүстэй танилцахдаа би намайг NASA-гийн нөхөр гэдгээ гэд хэлэх гэж байгаа байхгүй. Тэгээд тэр тийм хүмүүст хүний нэр цээжилдэггүй тийм хүмүүст зориулаад энэ бодолт хийж байгаа маа. Анх удаа хийж энэ өмнө бол яг зүгээр юугаар акриликээр зурцдаг байсан. Тэгээд энийг ямар ч сан юу яа. Энэ бүтэд үзтээ юм уу? Эндүүдээс өмнө энэ тавцангаа хамгаалахгүй бол энийг манаас халуунд хайлуулж магадгүй. Тэгэхээр ийм том цаас тавьж агаад тэрэн дээрээ макет тавиад тэгээд нэг үсэндээ ямар ч мак нэг эндэтчээ харсан байна. Түүнийхээ халууны болохоо гэж үнэ. Найлоноор тавьсан, нилонын материал эндүүдх дээр нь тавьсан. Тэгвэл самаагүй халаагаад хайлуулаад наалдуулаад хооронд нь хягтруулах ч юм уу өгчдөг. За энэ хэсгийг эндүүдсэн багт болчих واخа. Уурын савч уурын хэрэггүй واخа. Уурын унтраач. Ингээд нэг дараад хараад үзсэн юм. Бараг төгс юм шүү те. Тэстээр эндүүдээ дуусны дараа луун харагдах юм шүү. Ямар ч сан. Ингээд үзсэн юм байна. Энэ хоёр гоо хэсэг тарч. Тэгээд манай юм энэ энийг хөртлөн гэж ундарчээ. Тэгээд энийг чинь экспириенс болох гэж байна гэж. Энэ бомбит. За энийг яач дараа нь дахиад тарж аваад open юм тавьчих болчих واخа. Энийг үзсэн. За. Одоо жоохон хөрөхгүйс болохгүй. Энэ секунд хөрөхөд гэдэг нь секунд хөрөж. Ингээд энийхээ доор мод юм уу эсвэл өөр ширээн дээр баггүй тэгэхгүй бол энэ дооч юм тэгсэн маань бас пластик юм болохоор яаж өөрчлөлт орж байна. Энийг ихний хэсгийг холиод үзье. Супер. Юм гоё л тохиолж тавьсан. Ойрхон саруулах.
Ой. Наалтах юм наалтаж явж байна. Энэ яг наалтаж байна. За яг энийг дараа нь очиж наалж болох байна. Сайн бас харж шалахгүй бол нэг яаруу хийх юм бол иймэрхүү болох нь шүү дээ. Оо супер. Энд бид тантай. Тэр ийм гой зөөлөн их хатуу юм болчих юм бол үгүй зүг их гой зөөлөн юм болт юм. Энэ одоо юу юм бол тээ. Нүүт шаарлал наачиж. Алтт нь ерөнхийдөө юу яцсан нэг хайж хатуу энэ тонглог пластикаар давхар яачиж. Алт нь хийгээд имдчихчих. Энэ стайл асуудалтай болсон шүү дээ. Энэ шиг жоохон ингэсэн. Болохгүй яг болохоос тэр эсвэл юусэн ингээ. Энэ шиг тэр дахиад нэг жижигхэн их ажиллаад имдчихчих. Тэгэхээр яг болох юм. Эндээс аваад тийм энэ үсгний шүү дээ. За тэнийг энд чинь тэгтээ доор нь өөр ном тавьчих тийм ээ. Ингээд тэгтээ тавиад ингээд бас хайлуулж юм байна гэдэг. Тавихын юм байна. Тэгээд тийм болгочихлоо. Цаасаа байгаа. Энд мөн халуун байгаа. Ингээд болчих чинь тийм ээ. Засагдсан. Тэгээд амар супер бол засагдсан. Ямар ч засч үзчихлээ. Засч болт юм байна. Ийм гайхалтай. Одоо би танарт өгч үзүүлнэ. Тараа дууссан. Тэгээд за иймэрхүү бодолк болж байна. Дууссан project энэ байна. Тэгээд ерөнхийдөө бол ийм бариу хувц өмсөл гизээ жоохон татчихгүй болохгүй. Тэгээд зээжээ төвлөхөд тэгээ ингээд бол их гоё харагдаж байгаа. За нэг project дууссан. Иймэрхүү Mac болж байна. Тэгээд та бүхэнд асуух зүйл байвал доор комментэн дээр бичээрэй. Бас манай YouTube channel дээр subscribe хийгээрэй. Тэгэх юм бол та дараагийн видеонуудыг ирж хайхгүйгээр шууд үзэх боломжтой. Баярлалаа.